За энэ төмөр замууд араас авсан олон хүмүүс талгайл болж байгаа л да. Олон байгууллагууд шалгаж байгаа. Нууц давсан нэрийн дор. Одоо яг энэ бид нар бол одоо ойлгохтой энэ таван толгой зүүн баян төмөр замыг бол Монголын зэвсэг хүчин хям дүртгөөр барьж байгаа л гэж нийгмэр Монголын ардан бүгдрэл ойлгож байгаа л да. Яг энэ бүтээн байгуулалтын ажлын нийт түнгээр нь яг хэдэн хувийн зэвсэг хүчин гүйцэтгэсэн бэ? Нэгдүгээрт нийт үнийн дүнгийн шүү, тийм ээ, хэдэн хувь? Яг энэ ажил эхлэхэд сая аудитын дүгнэлтэн дээр гарч ийн зураг төсөв нь яг хийгдсэн байсан юм, яг хийгдсэн байсан уу? Эсвэл зураг төсөв хийгдээгүй байхад нь эхэлсэн юм уу энэ ажил? За тэгээд одоогоор зураг төсөв нь магадлангаар одоогоор ороагүй юм шиг байна гэж би аудитын дүгнэлтээс ойлголоо. Энэ одоо болтол яагаад ингэ магадлангаар ороагүй байгаа юм бэ? Одоо бид нар ч нэг жижигхэн одоо нэг сургууль багийн төвийн барилга байсан ч гэсэн одоо зургийн зураад дараа нь экспедицээр орсны дараа тендер зарлж явдаг шүү дээ. За энэ нь одоо яагаад одоо болтол хийгдэг юм бэ гэдгийг асуух. За 67 тэрбум төгрөгөөр техник худалдаж авчээ. За миний одоо ойлгож байгаа мэдээллээр бол баг хийсэн ажлаасаа их шуу мөнгөөр баган техник худалдаж авсан. Тэгээд ихэнх километрийн 70 шорол хийсэн. Энэ техникийн ашиглалт одоо яг ямар байгаа вэ? Энийн худалдаа авалтан дээр аудит яг ямар дүгнэлт гаргасан бэ? Цаашдаа энийг одоо яаж ашиглаад явах вэ гэдгийг би асуух гээд. Дараагийн асуудал нь одоо ерөөсөө энэ таван толгой зүүн баян чиглэлийн төмөр зам яг ашиглалт нь хэдэн хувьтай байгаа юм? Миний ойлгож байгаагаар бол ерөөсөө Алтан Булаг замын үд чиглэлийн төмөр зам бол өөрөө бараг 100% ачаалттай зам. Тэнийг хосоолохгүйгээр хажуугаар нь одоо энэ зүүн баян таван толгой төмөр зам ороод энэ хөдөлгөөнд оролцоод явах тийм боломж хэдэн хувь байгаа юм? 100% ашиглах юм бол одоо энэ төмөр замаар тээгдэж байгаа нүүрсний тээврийг одоо яг энэ байгаа төмөр замаар урагшин ер нь хэдэн хувийг гаргах юм? Тийм боломжийг байгаа юм уу? Би бол одоо ойлгохтой ер нь ямар ч боломжгүй 100% ачаалттай зам дээр хөндлөнгөөс нь авчир төмөр зам холбоцсон. Тийм учраас энэ одоо цаашдаа ч гэсэн энэ замыг хосоолохгүй бол ашиглахдахгүй зам хийц юм байна гэж ойлгодог шүү дээ. Эн дээр яг аудиторыг ямар дүгнэлт гаргасан бэ? Тэгэхээр ер нь бол энэ төмөр замын ажлын одоо миний ойлгож байгаагаар 3 хуваасан. За энтэй холбогдуулаад яг нийт ажлынх нь хэдэн хувь нь зэвсэг хүчин дээр байсан юм? Тэр үнийн дүнтэй ажлынхаа яг хэдэн хувийг танах хийхээс гадна хичнээн туслан гүйцэтгэх компаниар энэ ажлыг хийлгэсэн юм бэ? Тэр туслан гүйцэтгэгч нартай гэрээ хийхдээ ямар сонголт шалгалтын арга хэрэгэлсэн юм? Ямар сонголт шалгалтын арга хэрэгэлсэн юм? Тэр дотор бүх сонголт шалгалуулсан аж ахуй нэгжүүд нь яг энэ замын барих тусгай зөвшөөрөл байсан уу? Ер нь энэ төмөр зам барих тусгай зөвшөөрөл гэдэг юм нь өмнө нь Монгол улс тэр нэлээд олон компани байсан юм. Одоо хэдэн компани ямар шалгуураар энэ төмөр замын тусгай зөвшөөрлийг олгоод байна? За үндэсний аудитын газар, дараа нь энэ барилгын инженерийн цэргийн удирдах газар Бацсайхан дарга, дараа нь энэ Монголын төмөр зам Отгон сүх дарга дараалаад ингээд хариулчих. За үндэсний аудитын газар, нэгдүгээр микрофон уу? За Гамбол гишүүний асуултанд хариулъя. Үндэсний аудитын газар ахлах аудитор Баталгэр. Тус төмөр замын бүтээн байгуулалтын ажлын нийт өртгийн 16% ажлыг зэвсэг түвшний анги нэгтгэлүүд, 15.3% ажлыг Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг, үлдэх ажлыг туслан гүйцэтгэгч аж ахуйн нэгжүүд гүйцэтгэсэн. Яг одоо юу хтараа бол зэвсэг түвшний
Жанжишитав а Улаанбаатар хувь нийлүүлсэн нийгэмлэг бол одоо ерөнхий гүйцэтгэгч гэдэг ийм гэрээнүүдийг бол байгуулж ажилласан Монголын төмөр зам төрийн өмчит компаниудтай. А тэгээ яг одоо бодит одоо ажил дээрээ бол одоо яг өөрснийх нь хийж гүйцэтгсэн ажил бол ийм хэмжээтэй байна. За 2019 оны 5 дугаар сард бол 5 талгай зүүн баян чиглэлийн төмөр замын ажил эхэлсэн. За энэ ажил эхлэхэд бол за тэзүүтэй байсан. Өөрөөр хэлбэл одоо ерөнхий тэзүүтэй байсан. А 70-гийн ажлын одоо юу магдлаар баталгаажсан зураг төсөв бол 2020 оны өөрөөр хэлбэл ихэр та алуучиж баталгаажуулсан гэсэн үг. Тэгэхээр энэ ажил бол яг магдлаар баталгаажсан өнөөдөр бол одоо барилгын одоо хуулийн норм дүрмээр баталгаажсан барилгын одоо зураг төсвийн наривчсан зураг төсөвгүйгээр ажил эхэлсэн. За нийт одоо 67 тэрм төгрөгийн өөрөөр хэлбэл 5 толгой зүүн баян чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын ажилд зарцуулахаар одоо зарцуулах бондын 750 тэрбум төгрөгийн хөрөнгөөс зэвсэг түвшний анги нэгтгэлүүдийн одоо бэлэн байдал хангагдаагүй байхад 67 тэрбум төгрөгөөр энэ зэвсэг түвшний анги нэгтгэлүүдийн бүтээн байгуулалтын ажил шаардлагатай тоног төхөөрөмжийг 2019-20 онд одоо 67 тэрбум төгрөгөөр худалдаж авсан. За энэ бүтээн байгуулалтын ажлын хөрөнгө нь өнөөдөр 5 талгай зүүн баян чиглэлийн бүтээн байгуулалтын гүйцэтгэлээс дутчихаа гэсэн үг. За тэгэхээр аудитаас энэ бол зэвсэг түвшний тухай хууль, батлан хамгаалах тухай хууль, төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулиар бол энэ бол өөрөө улсын төсвөөс бэлтгэх ёстой юмыг зэвсэг түвшний анги нэгтгэлүүд одоо алан тушаалын байдлаа, эрх мэдлээ одоо ашиглаад одоо энэ 67 тэрбум төгрөгийн хөрөнгө бэлтгэгдсэн байж байгаа. За. За уцаахан дарга. 9-3 дугаар микрофон. За хэм тавд энэ драмрыг ирмэдэшээ. За гамбалтгийн асуултанд хариулъя. За нэгдүгürt тухайн газар шурааны ажил эрх зүйн хүрээнтэл бид зэргийн байгууллага учраас Монгол Улсын ерөнхийлөгч, зөвшөөрөх ерөнхий хамгаалагчийн сахуулаад засгийн газар үндэсний аюулгүй байдлын зөвлөл батлан хамгаалагч сайд зөвшөөрөх жанжин таван дарга ийм дараалал тушаал гараад ингээд зөвшөөрөхчин бүтээн байгуулалт ажилд оролцсон. За ер нь бол анх бүтээн байгуулалт ажил 2018 онд нэгд улс улсын анхны 17.5 км замын бүтээн байгуулалт ажилд оролцож үнэхээр зөвшөөрөлтөөр оролцох нь бол зохион байгуулалтаа хямд өртгөөр богино хугацаанд ийм бүтээн байгуулалт ажилд оролцуулах юм боломжтой байна гэсэн төгөлт бол төр төсөний удирдлагууд бол төрсөн гэж би хувьдаа ингэж ойлгож авдаг. Ийм ч учраас 2020 онд Улсын хурлын эрсдэлч болгоноор зөвшөөрөх тухай хуулинд өөрчлөлт оруулж зориулт нь энэ улс орны стратеги ач холбогдлын томоохон бүтээн байгуулалтын ажил алсын хараа 2050 шин сэргэлтийн бодлого за төрөөс төмөр замын тээврэнтээр баримтлах бодлого зэргүүдд бол тусгаад ингээ энэ үдэрт газрыг байгуулж харьяандаа 7 ангитайгаар үйл ажиллагаа явуулж эхэлсэн. За нийтдээ бол зөвшөөрөхний 7 анги за дээр нь давхарцсан дагавар 77 ажихуй нэгж 5940 хүн хүч 2470 орчим техниктэйгээр зүүн баян 5 толгой чиглэлийн төмөр зам ажил бүтээн байгуулалтын ажилд оролцсон. За оролцох явцтай бол нийт газар шурааны ажил юм бол 40% буюу 6.7 сая метр куб. За балласт чулуу үйлдвэрлэлийн 70% буюу 550 орчим метр кубыг. За нийт хоол оны 60% буюу 291. За дээд үтсийг бол 215 км буюу 50%. За бетон зуурмын тээвэрт
зэрэг ийм үйл ажиллагаанууд бол хийж гүйцэтгсэн байдаг. За зөвхөн түрүүн бас 5-7 гашин суудлын ингээд байдлаа бас аудитын дүгнэлтэд танилцуулж байхад бол бас нэлээд том тоонууд би харж ийлээ. Ер нь манайх бол нийтдээ нэг 440 орчим тэрүүн төгрөгний л одоо ажил гүйцэтгсэн байдаг. За энэс цэвсгэж өөрөө бол 225.4 тэрүүн төгрөгний ийм ажил гүйцэтгсэн байгаа. За дараагийн асуусан асуулт 67 тэрүүн төгрөгийн асуудалтанд асуудал төр бол анх засгийн газрын 2010 оны 32-д тогтоол төрийн сүмсүүний тээврийн талаар амжилт бодлого, за их хурлын 2018 оны тогтоол, за ерөнхийдөө 2018 оны 1 сар 20 оны 308-р зарилгаар батлагдсан цэвсвчний бий үйлдэлтгүй техник хэрэгслийг улсын хөгжүүлэлт бүтээн байгуулалтын ажилд оролцох журмын дагуу үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 19 оны 05-00 нууц юм зөвлөмж засгийн газрын 19 оны 135-р тогтоолууд тус тус гараад үүний дагуу гэрээ байгуулж ажилд орсон байдаг. За 2019 оны 6 сарын 12-ний өдөр Монголын төмөр зам төрийн өмчлөлт тавцаат компани зөвшөөрөл жанжин штаб хооронд 5-7 зүүн баян чиглийн төмөр замын шугам доод бүтцийн барилгын ажил гүйцэтгэх гэрээ байгуулж ингэж ажилд орсон. За ажилд орох явцад үнэхээр зөвшөөрлөсний бий үрлдэгүн Төмөр замын бүтээн байгуулалтын ажлыг төлөвлөсөн хугацаанд чанарын өндөр түвшинд дуртаг багтаа гүйцэтгэхийн тулд өөрийн дотоод нөөц болсон турлуулсан инженер техникийн ажилтнууд болон за ажил хөвчөө бэлтгэхэд ажилласан боловч техник хэрэгжийн тоо хэмжээ хүчин чадлыг нэмэгдүүлсэн юм зайлшгүй шаардлага гарсан учраас засгийн газрын 2019 оны 8 сарын 21-ний өдөр уралдаанд батлан хамгаалагчийн сайд асуудал орж танилцуулаад за уг засгийн газраас За ажлын хэсгийн 3 дугаар микрофоныг нэмээд өгөөрэй. Цаг хуралдаанаас бүтээн байгуулалтын ажилд оролцоход шаардлагатай тоног төхөөрөмжийн худалдан авах ажлын холбогд хууль тогтоомжийн дагуу цохон байгуулж ажиллахыг батлан хамгаалах сайд, тухайн зам тээврийн хөгжлийн сайд, Монголын төмөр зам төрийн өмчлөлт хувьцаат компани төлөөлөлт үзсэн үйлдэл тус тус даалгасан байдаг. За энэ даалгасны дагуу нийтдээ 69 сая тэрүүн төгрөгийн 24 нэвтрэлээ 289 нэгж техник тоног төхөөрөмжийг худалдан авч үйл ажиллагаанд ашигласан. За тухайн үед бол ерөнхий сайдын 53 дугаар зарчмаар Монгол Улсын засгийн газрын хэрэг эрхлэх газрын дагуу ахлуулсан төслийг удирдсан шугам бол ажлын хэсэг ерөнхийд нь удирдах ажилласан. За эндээс бас засгийн газрын хэрэг эрхлэх газрын даргын зам тээврийн хөгжлийн сайдын хамтсан тушаалаар жанжин дагуу ахлуулсан юм ажлын хэсэг байгуулад за энэ Монголын төмөр зам төлөвлөлийн төлөөллөгийг оролцуулсан. За эндээс тус санхүүжилт багтааж 5-7 зүүн баян чиглэлийн шин төмөр зам төслийн бүтээн байгуулалтын ажлыг гүйцэтгэх техник тоног төхөөрөмжийн материалын судалгаа авах ажлыг нэгдсэн удирдлагын зохион байгуулалтаар хангаж шаналт тавих үүрэгтэй дэд ажлын хэсэг байгуулагдсан. За энэ ажлын хэсгээр бүх одоо техникүүд ингээд ажилд орсон буюу техникүүдийн худалдаа авалтуудыг бол хийсэн байгаа. За тухайн техникийн явцын талаар асуусан. Аудитын дүгнэлтээр 67.1 манай чилж орсон мөнгөнөөс 55 сая төгрөгийн асуудал бол эргэн төлөгдөх одоо ийм даалгавар ирсэн. Энийг бид нэр сая 11 сард 55 сая төгрөгийн асуудлыг буцааж төлсөн байж байгаа. За үлдэгдэл техникүүдийн хувьд бол өнцөөрөнгийн хоргол тооцолт бол 44.5 тэрүүн төгрөгийн бол өнөөдөр ажилтны илгэл оролцол тооцогдсон. Одоо өнөөдрийн байдлаар 25 тэрүүн төгрөгийн одоо үлдэгдэлтэйгээр ингээд ашиглагдж байгаа. За энийг 5-7 зүүн баян чиглэлийн төмөр замд ашиглахаас гадна энээс хойш бид нэр зүүн баян ханг богдын төмөр зам энэ жил гашуун шухат хэмжлэнгийн ажлууд оролцоод явж байгаа. Мөн улс орноос төр зэсгээс даалгасан үйл усны засцуудны за бусад одоо нүүрстэй үрэлт ингээд энэ ажлууд бол зарим тохиол шатхуун өгж байгаа, зарим тохиол шатхуун өгөхгүй байгаа. Ингээд энэ техникүүд бол одоо өнөөдөр 289 техникийг бүрэн байдлаар нь бүтээн байгуулалтанд ашиглахыг бол 10.2 тэрүүн төгрөгийн шилбэг шаардлагатай байгаа. Ийм байгаамаа түнс энэ батлан хамгаалах хэмжээнд шүү дээ шууд эрх мэдлээ уруулан ашиглаад авцсан юм байхгүй шүү гэдэг би аудит бас дуулахыг хүсэж байна. Баярлалаа. Сонгож аюу ажлын хэсгийн төлөвлөлттэй. За Монголын төмөр зам. Таван талхай зүүн баянгийн төмөр замын ачаа хэрэгэлт ямар байгаа юм бэ? Эдийн засгийн хэрэгэлт явагдаж байгаа мó гэдэг. За ажлын хэсгийн 3 дугаар микрофон.
За та бүхнийхээ энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Монголын төмөр замын гүйцэтгэх захирал утхан сүх baina. За 5700 баян чиглэлийн 416.1 км замыг 23 оны 8 сарын 2-ны өдөр улсын комисс 100% хүлээж авсан. За тэзүүн дээр болохоор 10-15 сая тонн ачааг зөөхөөр тусгагдсан байгаа. За өнөөдрийн байдлаар бид нэр 2023 онд 2 сая орчим тонн ачааг зөөж тээвэрлээд байна. За үүнээс бол мэдлэнгийг бол тээврийг бид нэр 100% хангаад ажиллаад явж байгаа гэдгийг хэлье. За бид нэр тэзүүндээ хүртэл ачааг зөөхийн тулд бол бас энэ төмөр замуудын ачаал бол хүнд байгаа. За гол замаар бол бид нэр хүндрэлтэй. За энэ тэзүүндээ хүрэхийн тулд бид нэр хөндлөн тэнхлэхийн зам, мөн дээрээс нь зүүн босоо тэнхлэхийн зам ашиглалтанд орсноор бол 100% одоо зөөх боломжтой байна. За өнөөдрийн байдлаар бол 10 сая тонн ачаа гэх юм бол 1/3-ыг ашиглаж байгаа гэж ийм тооцоол гараад явж байгаа гэдгийг хэлье. Цаашдаа бид нэр зүүн босоо тэнхлэхийн хөндлөн тэнхлэхийн төмөр замууд хийгдснээр бол одоогийн бидний барьж байгаа зарчим ханг мандлаар бол 5-8 сая тонн орчим. За ирээн чиглэлд 1 сая тонн, за бичигт чиглэлд 5 сая орчим тонн ачаа барайг бол зөөх боломжтой гэдэг ийм зүйлүүд төлөвлөд ажиллаж байгаа гэдгийг хэлье. За сүүлд нь зөвшөөрөлчний бий бүрэлдэхүүн бол манай нийт ажлын 40 орчим хувийг бол хийж гүйцэтгсэн байдаг. За одоогийн байдлаар бид бүхэн бол 200 гаруй аж ахуй нэгжид 138 тэрбум төгрөгийн өглөгтэйгээр ингээд үйл ажиллагаа явуулаад байж байгаа. За энэ дотроос бол нийт 1.4 их 80 төгрөгийн 51 орчим тэрбум төгрөгийг Эрдэнэс тав толгой компаниас авахар одоо засгийн газрын шийдвэр байдаг. За хоёрдугаарт нь 67 тэрбум төгрөгийн асуудал бол одоо сох тутчаад байгаа. За нийтдээ 60 орчим хувийг бол 200 гаруй аж ахуй нэгжүүд хийж гүйцэтгсэн байдаг. Үүн дээр бид нэр 138 тэрбум төгрөгийн энэ хөвлөгийн асуудлыг бас яаралтай шийдэхгүй бол хүндрэл учруулж байгаа гэдгийг хэлье. Энийний 67 тэрбум төгрөг нь яг одоо зөвсөгт хүчний тэр машин техникийн асуудлууд байгаа. Баярлалаа. За. За гамбл тэг шүү. Тодруулъя. Заган бол тгшний микроныг өгөөрэй. Тэгэхээр утгын захирлын хувьд энэ 138 тэрбумын өглөг гэдэг чинь чинь зайл цаана ажихуй нэгжүүд дампуурч байгаа юм шүү дээ. Тэгээ энэс одоо 67 тэрбумоо чи энэний санхүүжилт гүйцэтгэлээс нь авсан юм шүү дээ. Тэгээ одоо энийг яаж шийдэж өгөх юм? Таван толгой тэр үлдэгдсэн санхүүжилтээ яагаад өгөхгүй байгаа юм? Ямар шийдвэр хэрэгтэй? Одоо тэгээд хэрвээ тийм бол энэ 138 аж ахуйн тэрм төр нэг чиг аж ахуйн нэг чиг ичнэ аж ахуйн нэгж байна. Одоо шүүхүү тандсан байгууллага байна уу? Шүүхэн шийдвэр гарсан одоо газар байна уу? Энийг яг 138 тэрмийн аудитыг баталгаажуулсан уу? Аудитын дүгнэлтэнд яг энэ 138 тэрмийн төргийг яг яаж дүгнэсэн? Зайлшгүй гаргаж өгөх ёстой гэж дүгнэсэн үү? Яаж дүгнэсэн? Тэгээ энэ бидний ерөөсөө нэг утгагүй юм бол одоо ингээд дөнгөж энэ баахан үнтэй төмөр зам одоо 3/1 нь ашиглаж байгаа юм шиг. Чиний танаа максимум ашиглах чадлч энэ юм ба шүү дээ одоо. Тэгээд цаашдаа яах вэ гэхээр нөгөө хөндлөн төмөр зам, нөгөө босоо төмөр зам тэрийг хийвэл энэ ашиглана. Эсвэл одоо яг нөгөө нэг хашуун сухач шиг холболтын төмөр зам хийгдэж байж л наадах шиг ашиглана. Дандаа юм ухар юм хийж байгаа юм чинь ямар төр зэсэх гэж одоо юм байдаг юм чинь. Эхлээд одоо тэр гүүрэн тавьж ажил дараагийн нэг одоо ингээд наад чинь нөгөө зүүн баян одоо 5 толгой төмөр зам чинь хайрлал юм биш үү? Одоо бүр максимум хүчин чадлаараа ашиглахад мэдлэнгийн зөвхөн 3/1 л ашиглах юм шүү. 70% нь тэгэл ямар ч ашиглахгүй ингээд тэрэн дээр аудит дүгнэлт гарсан байх гэж найдаж байна. Тэгээ одоо энэ 138 тэрбум төгрөгийн авлагатай аж ахуй нэгжүүдийг хохироож болохгүй шүү. Тийм учраас энэ байнгын хорооноос одоо холбогдох газрууд нь гөвөр болдгоон бол 67 тэрбум төгрөгийн техникийн үнэлээ тэр аж ахуй нэгжүүд нөхрөгдсөн шүү. Мөнгө гаргаж өгч чадахгүй юм бол хэдэр нүнэлтий. Яг энийг одоо аудит яаж дүгнж байгаа нь тэрийг нэг дүгнэлт тэр 138 дэх дүгнэлтлээд шүү. Тэгвэл бид нар энэ гарах шийдвэр дээр энэ тогтоол дээр бас энэ аж ахуй нэгжүүдийг хохироож чадахгүй шүү. Ажлаа хэлгэцсэн. Хүлээгээд автсан.
Одоо төр төр төмөр зам ашиглаж шít. Тэн дээр ажил хийсэн аж ахуйн нэгжүүд яхаар хохирх өстэй. Дундаас нь ингээд баахан техник автсан. Эсвэл одоо санхүүжилт өгөх өстэй тэр Эрдэнэс таван толгойн ямар шалтгаанаар өгөхгүй байгаа юм. Ямар одоо гэрээгээр тэр үүргийг хүлээсэн ямар шалтгаанаар өгөхгүй байгаа юм. Тэрийг өгөхийн тулд яг ямар шийдвэр гарах өстэй байгаа юм. Тэрийг нэг отгомсох захирлыг сайн тайлбарлаад өгөөш. За. За ажил хийсхэн 3 дугаар микрофон. За гамбол төвшөний асуултанд хариулъя. 200 гаруй аж ахуй нэгжийн одоо энэ 67 тэрбум төгрөгийг засгийн газраас бидэнд шийдэд өгчих юм бол одоо энэ 200 гаруй аж ахуй нэгжийн үр төлбөрийг бид нэр бүрэн дуусгах боломжтой. Нэг. А хоёрдугаарт 1.4 их найдыг засгийн газраас Монголын төмөр замыг санхүүжүүлээ гэд ингээд шийдтсэн байдаг. За Эрдэнэс 57-оос одоо үлдэгдэл нэг 51 тэрбум төгрөгөө авъя гэхээр за та нар эргэн төлөлтийн хуваарийг хийгдсэн. Тэгээ одоо бид нар шинэ тутам төгжиж байгаа төмөр зам яг тэзүүндээ хүртэл 100% хүчин чадлаараа ажиллаж чадахгүй байгаа учраас энийг хойшлуулъя. Ер нь бид нар нэг 27 оноос хойш төлөх боломж үүсэх юма гэдэг ийм саналаа өгчөөл тэгээд байж байгаа. За 10 гаруй хоногийн өмнө засгийн газрын уралдаан дээр ерхий сайд бизнесийн аж ахуй нэгжүүдтэй уулзсан байдаг. За тэн дээр бол манайхаас үр төлбөрийн асуудлаа нэгсэн маш олон аж ахуй нэгж ерхий сайдд хүсэл тавьсан. За ерхий сайд бол газар дээр нь шийдэгдсэн байдаг. Тэгэхээр заавалчгүй эргэн төлөлтийн хуваарийг өгөө гэж ингээл хоёр талдаа гацчаал. Тэгээд тэрний дунд нь бол аж ахуй нэгжүүд маш хүндрэлтэй байдалд орчоод байгаа. За мөн дээрээс нь манай компанидэр хүндрэлтэй нэг асуудал 1.4 их найдтаа хүү тооцсноо гэдэг ийм асуудал ярьж байгаа Эрдэнэс 57. Жилийн 10.8% хүүтэй болохоор жилдээ бараг бид нар 60 орчим тэрбум төгрөгийн зөвхөн хүү төлөхөр байгаад байгаа. Тэгэхээр засгийн газар нэг карманаас аваад нэг кармандаа өгөх юм уу? Эсвэл энэ асуудлыг бүрэн бүрэлдэхүүнээр нь шийдэх үү гэдэг ийм л гарц гаргалан дээр очичиход байгаа. 57 төмөр зам болохоор одоо гэрээгээр юугаа дарчаад байдаг, нүүрсээр дарчаад байдаг. А биднэрт болохоор хүү, зээлийг хүү тооцсон, дээрэс нь ахаад эргэн төлөлтийн хуваар гаргаж төлөө гэдэг ийм асуудал, хүндрэлтэй асуудлууд байгаад байгаа маа. Тийм учраас бол энэ асуудал дээр манай байнга ороо нэг шүүд бас дэмжиж өгөөч ээ гэдгийг та бүхнээсээ хүсье. Ингэхийн бол бид бүхэн маань ямар ч байсан шин дутам төгжиж байгаа энэ хангируугаа бас нэг 5-8 сая тонн, ирээн чиглэлд 1 сая тонн, бичиг чиглэлд бол нэг 5 сая орчим тонн нүүрс тээвэрлэх юм бол яг тэзүүн дээр заагдсан нэг 20 жилийн дотор бол бүх одоо өр авлагынхаа асуудлаас бүр ангижрах юм болцоотой байгаа гэдэг хэлий. За нэмэлт мэдээлэл өгөхөд манай Монголын төмөр зам дээр одоо хөдөлгөх бүрэлдэхүүн 332 байгаа явж байна. За 9 зүтгүүрээс 4 нь ажиллаж байна. За өмнө нь одоо би 7 сарын 6-нд ажил авахуд бол нийт хөдөлгөх бүрэлдэхүүний 70% нэвтрхий байсан. За бүх вагонуудаа бол 100% засуулцсан. За зүтгүүрүүдийн одоо техникийн нөхцөл байдал бол хүнд байгаа. Эхний 4 зүтгүүр одоо хятадс руу засварт явуулахад одоо ингээд бэлтгэл ажлыг хангаад явж байна. Цаашдаа бол бид нэр энэ хөдөлгөх бүрэлдэхүүн болон дээрэс нь одоо зүтгүүр вагоныхаа асуудлыг нэмэхгүйгээр л цаашдаа бид нар 10-15 сая тонн ачааг зөөхт бол бас хүндрэлтэй байгаа гэдгийг хэлье. Баярлалаа. За гамбол төвшин тодруулъя. Тэгээд отгон сөхөд таадын тайлбар бол энийг тэтгэл юм сонсогдоод байна. Уу иргэн төлөлтийн хуваарийг л өгч хэлдэв. Уу тэрнээ чинь заавал одоо тэр хуваар чинь ингээд цаасан дээр бичээл 2030-40 онд гэвэл ингээд одоор 30% ашиглаж байгаа тохиолдолд тэгэл цаашдаа ингээд нэг л өгч хэлдэв. Тэгэл өгөө заавал та тэр чи. Тэр хуваар гаргахад одоо ингээд одоо бие бол өнөөдөр гаргаад өгч юм шиг л байна. Хуурийг гаргалаа очиод өгч. Хог төлөх хугацааг нь хойш нь сунг. Одоо 30% дээрээ бол ингээл нэг жилд багах хэмжээ өгдөл цаашдаа тэгэлд төмөр замууд орвол тэгэл 10 жилийн дараа 20 жилийн дараа хуваарь гаргаал өгөлт. Тэгээ яд чи тэр 51-ийг олж халт. Тэгэхээр одоо бол энэ 67 бол өөр их бүрхэг юм ба штт. Ерөөсөө энэ засгийн газар ч одоо шийдэх зовлонтой. Төсөв шийдэх боломжгүй. Тэгэхээр энэ 67-г одоо ер нь шүүхэн шийдвэр гаргаулж ижил
За гамбул тгшний микрофоныг өгье. Тэгэхээр отгон сөх дарга та ямар ч гэсэн тэр 5-7 хоос авах юм аа бол хийчихээ. Тэр дөрвөн компаниуд яг хөө мэдээч танайхыг ойлгож байгаа юм чи тэдний ихних хувь хүн байгаа ш хугацаагаан баг өсөх гээл ингээ шахаад авахгүй юм л. Гэхдээ та нар өөрсдийнхөө төсөөллөөр ингээл хийгээл өгөөл ихний элчэндээ ингэ төлөлтийнхэн гэрээ хийчихлээ. Тэгвэл яг одоо чи ихний элчэнд бол тэр хүмүүс төлөхгүй явж байгаа л урт хугацаанд ашигтай болох тэр одоо хугарал дээр л төлөхөөр л хийгээл явчихлаа. Тэр нэр одоо гэдэгэл ингээл 2% хүн хоорондоо өгч явуулах гэж юм шиг хэвтээд их хэрэггүй байхгүй шүү дээ. Тэгээ одоо ихний жил 51-ийг авах хэрэгтэй. Тэгээ дараагийн одоо 67 төр нь ямар ч гэсэн бид нэг байнгын хороноос засгийн газар төр нэг чиглэл өгсөн тогтоол гаргах хэрэгтэй юм шүү дээ. Саан өчнөө бол аж ахуйн нэгжүүд охроо явьж байгаа учраас. Тэгэхээр тогтоол гаргаад энэ тогтоолын хэрэгжилтийг бас нэг засгийн газараас шаардаад явуул. Эдгээр бас одоо ямар хувилбараар явах нь вэ? Энэ тавтал эднес тавталгаас ч юм уу шийдэд явах энэ одоо нөхцөл болцоог нь ямар ч гэсэн гаргуулах нь. За цогтрол шүү.